Тэгэхээр энэний тактик хэрэглэх үү гэдгийг бодож боловсруулж гарч ирэх гэсэн үг шүү дээ. За сугдуулчлаа да. За барьц авсан. За, Давхар барьц барьц хөрсөн шүү. тавиулна шүү. Өөрөө сайхан давхар барьцанд хөрсөн. Тэгтээ За сая санаачилж явах хэрэгтэй саях шиг. За оройтчлаа. за тэр тэгтээ давхар барьцтай энэ давхар барьцлуудаа их тогтоон зүгээр хариу мэх шахат татах. За мөн сайхан. За яг л одоо хүч үзэж байна да. Зөв ингэ түрүүлж явах хэрэгтэй. Тэгээд бүр болохгүй бол зайлах. За За тэр тавиулах гэж. За энэ тавиулах хөдөлгөөн За. заавал гарч ирэх гэсэн. Халж тавиулаа шууд урш явчлаа. Гэтэ энэ дээр бол би Какуру муу уриллаа гэж хэлэхгүй. Яг уу яах арга байхгүй хүч дутж байна. За тэр нэг барьц тавиулах хөдөлгөөн бол заавал ирэх гээд байсан тэрвэр. Хавиргуун ганцхан түлхэл халаа тавилчлаа тий. Тэгээд тавиулчингуудаа шууд уршаа явчлаа бас. За ингээд тэргүүлэгчд бол одоо Котошигеку Окинами нар бол одоо 7 дахь даваагаа авсан байгаа. За одоо Баруто байгаа. Баруто Ёкозуна Хармаужитэй. За тэгээд Тоёношима бол одоо Ёкозуна Хакухатай барилдана. Энэ барилдаанд бас их өөрчлөлт орно доо. Тийм нөлөөлнө. Тий нөлөөлнө тэргүүлэгчдэд. Их хүн сайхан намхан болсон. Тэгээ барьцсан сайхан хүрсэн. Зүгээр энэ барьцаа зүгээр дотор талаар сэлгэх тийм боломж бол гарсангүй. Гарахгүй тэр бол угаасаа хэцүү. Ингэж Ингээд энэ дэр зогслохгүй хөдөлгөх одоо бас хэцүү л дээ зүгээр яг. энэ лагс хүнд намхан чадтай хүн ч одоо. Тэгээд тэр хиний мөр бол одоо их сайхан доош орцсон байл да Котошиг эгүүгийн. За энэ дээрээс нь авир ганц түлхэж халаал тэр чигтээ дайрчлаа сугдаа. Тэгээ баруун гар бол дараад барьцанд хүрсэн байсан юм Котошиг эгүү тийм. Энэ хав барьцнаас бол Котошогийн бэлтгэл сайн байгаа үед бол хэцүү юм байна. Ер нь энэ тэмцээн дээр ер нь амьсгаа таарчин зэрэг босох юм л гарахгүй юу нэг тийм сонин байх шүү. Харин тэрөөс Олон бүх төрүүлж босоод байна. Яг зэрэг босч чадахгүй. За хоёр дахь удаа. Тэг гиснээс одоо бас нэг ингэж идэг тал байдаг. Бас нэг тийм тал бий. Нэг гараа тавих гайл буцааж Бас аваад Логтенко бас энэ бухимдлаа илэрхийлж хийж бас магадгүй. гиснээс одоо бол одоо ийм яв зүйлийг бол их гаргадаг. За тойрсон дагаас төрөд гарчлаа. Урд дуран шахажлахад. Зүгээр энэ сая энэ хоёр дав дөрүүл болсон энэ төр бол яхаа барилдаа нөлөөлчихөж байгаа л да тийм ээ. Тийм нөлөөлж байна. Тэгээд гиснээс сатуу бол төрүүлж босуулахгүй юм зайнаас ингэж л түлхэж явна гэж бодоод байна л да. Тэгээ Тогтенко жоохон төрүүлэл босчих юм бол одоо нэ хагалт зохих ч юм уу эсвэл янз янзын хийж. Одоо барьцсан түрээд барьцнаас одоо янз янзын юм хийх. Тэгээ гисэн сатуугийн хувьд саяын барилдаан бол амар даваа байхгүй юу? 取ったと言いましょうかね。なんとなく相手がこうしてね、右回るだけだから押し出せますけどね。やっぱけやっぱ先制がないなんとなくね。 Тэгээ сая Китаны хужигаа бас хэлж шүү. За давсан л гэхээстэй гэж. Өөрөөр бас шүүмжилж байна. Одоо л зүгээр аргалаа л зай өгөхгүй нэг түлхээл 起こしたりと相手に相撲を取らせていません。制限時間いっぱいです。ただ一人勝ちっぱなしで後半戦に入ってきた白鵬。2日連続の金星なるか豊ノ島。 За хармаа хужи авраг. Тий. Шууд барьцсан үдгүүд арьцсан шүү дээ өөр дотор талаар гараад. За барьцсан авч За чадсан. маш урд яа яг тийм гэж шүү. Тий. За тэр. Яг хоёр гар Тий хоёр гар дотор шүү. явсан. Аврагын тэр барьцыг авраг бол барьцсан дээр явсан өгсөнгүү тий. Өгсөн бид 100 гар яг урд дур явсан тэр. Баруун гараа яг урдаа хөндлөн барьчих. Хөндлөн барьчаа тий. Тэгээ яг дарж халаад тэгээ аврагыг гараа татангуут нь дагуулад сугдаж авч шин. Тэгээ авраг бол нэг жоох хөхөрцөн аваад шилдэ татчлаа. За ингээд Ёкозуна хагхууд оожрол авснаар 9 даваатаагаар дээдсэн даг ундаггүй тэргүүлэн барилдаж байна. Ингээд Тоёношимагийн унснаар 6-3 оноотой. 勝つという状況は変わりません。向こう正面の稲川さん、はい、豊ノ島左側、向こう正面側どうでしたか。いやー追い込 За ингээд тэргүүлэгчд бол цөөрсөр. ただ、まあ、立ち合いはね、 За барилдаа харах нь. できたと思いますね。 Тэгэхээр бол их бодож боссон юм байна. Тэгээ одоо тэр чинь эргэж хараад яг би ингэж авах гэж байсан яг юун саадуулж үү гэдэг бол. За тэр Тэг хөндлөн барьц урдаа. Гараа тэгээд тэгээд дар тэгээ тэр дотор оруулсан. Суугдаад явангууд нь авраг аршаа хоолоор нь түлхээд 許さずに уршаа зүтгэхээр шилдээд очиж байгаа. Авраг бол шууд мэдэрч шээ яг хоёр гар орж байгаа. Тийм ээ жоохон хойшоо алхаал ерөөсөө түлхээд. 北の富士さん、 Хэрвээ тэхгүй тэр гар орлого урагшаа явах юм бол тэгэл тэнгэрч. Тий. こうやはり Одоо энэ дээрээс тэр ингээд аршаа нэг алхаад тавиулаад сөхөж жагаад тэгээ буцаагаад татчих чинь. 左から押っつけて右からね起こすという Тэгээд ингээд тэнцвэр алдаад өөдөөс ирэхэд бол авраг бол яг л бэлэн байдалтай л яг барьцаа авахд ахаал авахд бэлэн байдалтай зогсож штэ сая бол. 守りみたいな感じがしますね。 За Якозу もうすんなり勝てそうな感じもするんですけどね。そうですか、はい距離を置いて突っ張っていくというところですね。 За Инагава Яката Футева нэртэйгээр барилж байсан. Сайн хэлж байна. で地に這うような仕切りを Хэрвээ Баруто тийм ээ яг адилхан цупари хийгээд бас зай аваад барилдах юм бол бас ер нь бол барилдаа нэлээ гарч магадгүй. гарна шүү. Барутогийн тал гарч мэднэ гэж. Тийм байж болно. Тий. Чадсны ялгаа энэ төр байгаа учраас бас. Тэгээ Баруто бол цупари хийж түлхэж явж чадна шүү дээ. Тий. 庄之助軍配を返しました。バルト突き放 За Аа яс гоё сөхлөөд байсан нэг. За их хоор барилдаа юм байна. Яг дайрсан хүчин дээр энэ төр дэвжээний тахад нэг хагас суугаад аршаа суучих суучих нүг би харж байсан. Өөрийнх нь ирж байгаа эрчинд нэг жоохон гараад Тохойд орсон сөхөөд зөрүүлчлээ. За үнэхээр нэг сайхан уран барилдлаа да. За энэ бол их хоор барилдаа. Зүгээр баруутаа зүгээр гарчлаа гэд хитрхи бас уршаа бас тэмүүлж дайрсан л таас. Тэр тэнцвэр алдчихлаа гэд. バルトが少し足をかばっています。 Ер нь давчлаа гэсэн бодол бол тэрүүхэн зурус орсон л да. За би ч ер нь бас л юу болчихвол гэж. Тэгэл нөгөө хяналтаа алдчихж шүү дээ ерөөсөө. Өөрийгөө нөгөө хянах хяналтаа. バルトは3敗に後退。 Харахгүй л нэг бүх хүний мэдрэмж тийм уран барилдаан гэдэг бол байгалаасаа тэр хүн заяад гэдэг бол одоо энд харагдаж шүү дээ. Нэг аршаа тэнцвэр алдаж яваал хариу хийлээ дээ. それにしても Одоо нэг Оросын бүх нэг хин Ваканохо гэж байсан. Тэрийг бас яг зүүн хөл дээр ч үлээ эргүүлээд Шидэж, үчээрээ эргүүлж идэх юм хийж байсан. Тэр бас их гоё За уран. энэ дээрээс одоо харав. 下まで転落 Үнэхээр уран барилдлаа да өнөөдөр. 北の富士さん、はい。 Энэ дээр нэг жоохон тэнцвэр алдсан. 春馬富士悪くなかった。 Тэгээд нэг татаж зайлсан. Жан бараг суун алдсан. ですね。 Суугаал нь зүгээр сугруу. За энэ бол одоо уран барилдааны 足に負担かかりましたね。 За сая зүгээр наанаас нь харуулгаад гэж дээрээс нь харахад бол их гоё харагдаж байсан тийм ээ. тий. これで За ингээд тэргүүлэгчд бол одоо цөөрчлөө. Одоо Окиноми だけ болон Котоши Гику нар бол одоо 9 7 5 2 хатал мэтлээ шүү дээ.